Аа. Хүүшээ. Юу ацгаа хөөе? Ямар сонин үс За ээ. сайн уу? Сайн уу? За, сайн уу? За сайн уу Ариуна? Ойр дууцаагүй биш үү? Харин тийм байна. Яана үзэгдэж харагдахад яад юм бэ? Өө ажил ихтэй байж тээ хөө. Хүй Ариуна нааш. Яасан? Чамд гоё үзүүлээ тий. Хараа, хараа, хараа. Хачаа. Чи зүгээр дуугаа ич юм аа. За юу вэ? Юмгүүд авгаадаа базуулаад байж л шүү дээ. Хиний янаагүй базуулаа л үуч. Тийм үү? Сая яг эндээс яг базаа нь эхлээл яг базаж эхлэх гээл яг дүрлзэл явцсан азар та хоёртой таарлаад базаа шууд зогслоо ш. Өө би амин чи орсон байж тээ. За юу вэ гэж? Юмгүүд хөө. Нөгөө чи таарлаа. За Маргааш аваргуудын финалт юм шүү дээ. юу маргааш уу? Хөлбөмбөг тий. Маргааш аврагуудын тийм финалын тоглолттой юм Тий, уу? цаад чи бөөнөр үзье гэдэг шүү дээ. Хүй мартцсан явж штэ. Яна би ямар азгүй юм бэ? Ява. Яг базуулж байгаа 7 хоног дээр таарсан биш. Өө, яац юм? Үгүй ингэсэн байхгүй юу? Ямар ч визгүй болцсон найз заа юу. За. Дээр хэд хоногийн өмнө 10 жилийнхээ уулзахгүй юу? Аа. Сүхбаатарын талбай дээр 10 жилийнхэнтэйгээ уулзаал гэрээсээ огт гардггүй арх огт амсдгүй юм чи яах юм бэ? Талбай дээр ангийнхны гараа сэтгэл хөөрөөд шампасыг задлаад бүгдээрээ эхний хундгаа тулгаад уусан тас. Юу шампансыг нь тасарч юм уу? Тий. Тэгээд тэр чигээрээ шаригдаад 7 хоног явцсан байгаа юм чи. Өө, ямар тэнийг юм бэ чи? Наа Ямар чи уугаал хараал, уугаал хараал, уугаал хараал та. Ороод зүгээр ийм гэжтэй. Харин тийм ээ. Ядаж оройд очиод нэг өсдүүлчихэд байвал арай Тийм дээр шүү юм байна. дээ. 7 хоног давбар гэж юу гэсэн бэ? Ороод очиод зүгээр ийм штэ. Биш яах вэ? Яах вэ? Яаж хийж хагаад маргааш хөл бөмбөг үзмээр байна. Харин тийм ээ. Биш найз нараараа суглаа заяа. Том ширээ захиалцсан. Бүгдээрээ тойрч суугаал. Ширээн дүгэр бом пив. Том дэлгэцэн дээр хөл бөмбөг гараал. Балжины муга тайлбарлаад. Эрхэм мөндөд үзэгчтэй аврагуудын нэг юм финалын тоглолт энхүү гэдэг бэлэн боллоо. Эрхэм мөндөд үзэгчтэй. Дэлхийн шилдэг номер Чингэрстан Роналдо өшгөллөө гол. Пив уугаал. Месси дамжууллаа гол. Пив уугаал. Арай Робин өшгөллөө гол. Дахид пив уугаал. Чи одоо пив уух гэдэг юм уу хөл бөмбөг үзэх гэдэг юм уу? Надад хөлбөмбөг сонирн биш ээ. Гол нь пив уух штэ. Хөш. Яа бицаа бицаа маргааш үзмээр байна. Яаж хийж яагаад үзмээр байна? Яах вэ? Эхнэрээс нэг шалтак гаргаад гэрээсээ гарах хэрэгтэй байна. Инги. Найз нэг бодсон юм байна заа юу. Юу юм? Чи маргааш орой 6 цагт манай гэрт ирээд Аа. манай их гэрт ороод манай эхнэртэй нэг тийм ноцтой байдал үүсгээ байж. Ноцтой гэдэг нь яа тий? Яах вэ? Ороод манай эхнэр дээр ороод нэг тийм ноцтой байдал үүсгээ байж. Тэнэгтэй тий би яаж барах юм? Барахгүй шүү дээ. Зүгээрээ хөөе. Ноцтой байдал үүсгээ байж найз нь гадаас ороод ирнэ. Э арайчтай та хоёр намайг ингэж хуураад байхдаа яах вэ гэдэг хаалгаас авда гардаа очтой хөл бөмбөгөө үзлээ. Тэнэгтэй дагаж би энд үлдчихлээ шүү дээ танай. Үлдсэн үү? Үлдэлгүй чи өөрөө гараа авчлаа шүү дээ. За байс тэгвэл аваад гаръя л та. За манай эхнэртэй ноцтой байдал үүсгээ байж би орж ирлээ. Арайчтай дөөдөө би чамайг олнаа. Өргөөд аваа гарлаа хаалгаас авда очтой хөл бөмбөгөө үзлээ. Би өөрөө гэрээс яаж гарах вэ? Барай сольчи. Би танаа гэрт очиод танаа эхнэртэй ноцтой байдал үүсгэлээ чи орж ирлээ. Арайчтай чамайг ална хоёлаа гарлаа хаалгаас авда очтой хөл бөмбөгөө үзлээ пив явуулаа. Аа, ариуна чамтай ноцтой байх уу? Яасан? Шууд инстэй зүгээр. Арайчтай бас нэг эрх хүн байна гэсэн. Найз нь яаж хийж байгаа нэг ноцтой байдал үүсгэж штэ. Тийм үү? Тийм үстэй. Тэгвэл оч пив уул л та. За 6 цагт яг цагтаа шүү. За. Ярьсан даа штэ. Хамгийн гол нь цагаа бариарай. Ястаа хөөрхөн байгаа ч Харин ямар гоё Чи юм эдээс авч заа юу? Эд их хөөрхөн хөөрхөн юм байдг байхгүй юу? За тэгээ баярлалаа. За за. Тэггүй тэгчээ та хоёр нэг манад ирээрээ. Оо, тэгээ тэгээ тэгээ. Дөрүлээ сайхан ярьж сууя. Ногоон паспорт энэ хүн гаргана За, шүү дээ. хэвгүй байдаг. За, За та хоёр хайж байгаа юм. Хүүхдээ авахгүй л явчих. Оо яасан өрөө хүүхдээ авах. Харин тийм ээ. Өш нэрээ би тэр түрүү хүүхдээ цэцэрлэгээс нь авах гээд очисон. Манай хүүхдийн цэцэрлэгийнх нь ангийнх нь багш солигдчих. За. За. Уучлаарай хаа аль нь танаа хүүхдээ үгнэ? Аа. Аа маргааш амжихын орд аль нь ч яадгийг гэсэн. За биш уудлаа. Үгүй ариуна. Юу одоо хүрээд ирээ. Тий найз нь өнөөдөр завтаа гэртээ байж байна. Тий? За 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 би тэгвэл гэртээ сайхан хоол унд хийгээд бэлдээд байж за. За. Үгүй сайн уу? Тэнэгтэй байгаа чи. Юу гэж юм? Өчигдөр мэдлээ үстэй. Тэг өнөөдөр яах юм? Өнөөдөр л юу байна л гэх хэвээр. Аа за за. Юу байна? Юмгүйтэй. Юу гэж юм? Тэмкэтэй уулзах гал явчих шүү дээ. Аа за за цаадах чи ойрхон гарсан. Сууч юм миний найз. За. Хой. Аа. Цаг хэд болж байна? 5:45 яасан. Энэ яг гоцроогүй төрүүлээгөө яг улсын цагаар явж байгаа юу? Яг явж байгаа. Чи цагаар явах гэсэн юм. Гэхдээ улсын цаг яг хэд болж байна бэ л. Гайхлаа шүү. Юм юмд явах хэрэгтэй болов? Гөө зүгээр зүгээр. Би цай гэдэрээ заяа. За згөө нааслага инги. Ха. Нөгөө лифтэн цай хийгээд тэгээд За. сүлээд тэгээд нэг бан шигээд бусдгаа аваад ирэв. Юугаа хүний толгой ирэх хүлээд байгаа юм би чи. Цаа. Оо! Яач нэ? Оо яач нэ? Халууцаад Өвчтөө тэ халууцны төлөө чи гэж хамаг хуцаа тайчаад яа тий. Харин тий. За маа энэ бүлээн цай уу? Танах чи ямар бөгчм юм бэ? Оо магадгүй би цанхуу онгойлгоё заяа. Йоо. Балаа юм би наа хуцнараа өмсөж чи. Харин тийм ээ. Тэмхэ ингээл шалтан нүцг ингээд бэждэг баг. Тэгэхгүй. Чи наа хуцнараа өмсөн эвгүй юм аа. Цаг хэд болж байна? Би цагаар яах гээд байгаа юм? Харъя да. Би 2 минут л өнгөрлөө шүү дээ. Яас явдггүй цаг вэ? Яах гээд байгаа чи цагаар? Зүгээр цай уухтаа бас цаг харж явахгүй. Хүү. Йоо. За за за. Ой хой. Аа, Нарсланго. яасан? Нарсоо. Яасан бэ? Нараа. Чи ер нь сексийн талаар юу гэж боддог вэ? Аа? Сексийн талаар юу гэж боддог вэ? Үгүй юу гэж бодох вэ? Аа. Эр эм хүмүүсийн хооронд чи одоо юу асуугаад байгаа юм бэ? Тэмка хэрвээ. Юунда? Секстэй. Чи одоо болооч түү яатсан өнөөдөр энэ одоо? Яачгүй яач. Хөш. Юу? Чамд аслангийн ордны ирчүүд гоё юу? Эсвэл охины ордны ирчүүд гоё? Юу? Секс нь. Чи одоо хайшаа аргуугаад ороод ирсэн юм уу? Гөө, гүшээс уухгүй л юугаа уухад вэ ч та. Тэ согтуу байгаа юм биш үү? Үгүй шүү дээ, зүгээр л шүү дээ. Хөөе, Нэг л биш байна да. найс нь бодит явуул ямар байна? Зүгээр шүү дээ, явах л хэрэгтэй шүү дээ. Бодит явуул тэгээ солируулна шүү дээ. Аа. Оо. 2013 оны мистер, 14 оны мистер, 15 оны мистер, 16 оны мистер гэж явчих. Явах л хэрэгтэй шүү дээ. За би одоохо чамд нэг хар шул хийгээд гээ заяа. Йоо, ариунад өсдүүлж байгаа эднийд гівчүүл гоё юм шүү арай. Йоо, ямар гоё юм бэ? Наарлах чийсэн гоё айстай юм бэ нөө. Ой! За баларсан шүү шүү. Юу баларсан шүү. Чи ч одоо наарлахтай юу гэж байгаа юм? Үгүй би чимгээтэй хамт байсан юм аа. Юу чимгээ? Үгүй би ингэсэн байхгүй шүү сонсч. Танаа дээд айлч байсан байхгүй. Тэгс чи нөхөр нь орж ирээд намайг барих гад. Алах гад байна. Чи өгчдөө тусалж чадахгүй би яг баригдах гад. Юу тусалахгүй? Чи нэг гэрээ ийцэн биз дээ. Балаараад байгаа би найзандаа байна. Чи ягаараа найзтай шалтан бич дээ. Би найзтай ингэж байх хэрэгтэй байхгүй юу? За за. Өш юу хувцсанаар авчихдаггүй би. Яаж ингэж гарах юм бэ? Яг баригдах гад байна. Хувцас өгчихдэггүй. Оо, айлын игнэр мэгнэртэй одоо шалтан нүцгийг юугаа хийж идэм бэ? Балаа юм. Чи айл өөрөө шалтан юу? Адилхан би чи. Би ингэж байх хэрэгтэй. Эдний цаг явуулахгүй махаа идчих штэ чи одоо. За. Ой, цавцаж авчих. Аваа, аваа. Оо, тэндэг юм шиг одоо чи. Ой, хүн амттай явуултгаа бойл заяа хөөе. За тэр яах. Биш. За ёстой баярлсан шүү шүү. Мөнгө. Юу мөнгө вэ? Мөнгө байхгүй. Гүй намайг мөнгө гэдэг юм аа. Оо, нэрий чинь үү? Тий. За, ёстой баярлаа. Дараа тэгж байгаа нэг сайхан пив ууя. Хөө! Хүй. Наавар гарахгүй. Наагавч тэвк орж ирнэ. Одоо чи орсон газараа бусчихаар. За, за, за баярлалаа шүү. Ёстой баярлсан шүү. Дүүрсэн уулгаа шиг байх юм аа. Нааш юм нааш. Юу вэ? Нааш нааш. Хөөе, наашдгаа хараа. Наашдгаа энэ аавыг аваач. Хүй хүй, юу юм бэ та? Наадах би шик бүлнэ мэдүү. Яасан бэ? Юу болсон бэ? Хүй байж байгаа та. Яасан бэ? Юу болсон байж байгаа та? Юу юу юм бэ? Чи юу юм? Би эдгээр эзэгтэй та юм бэ? Энэ хий. Энэ манай найз. Танаа найз залуу чи сая. Миний их нэртэй явуулдаж хагаад баригдлаа. Авшин балкон шум. Нааш. Чи ямар тэнэг юм бэ? Яасан бэ? Байж байгаа. Яасан мө аваа навшвэ. Наа залуу чи заяа. Аа. Сүүлийн бараг 2 жил гарan явуулдаж. Би ямар залуу юм болдоо ердөөсөө мэдэхгүй байгаад байсан. Ашгүй ши өнөөдөр надтай нэг таарал да. Би шамааг заяа наад хантаа ши зүгээр нэвт бүлэн за. Чи зүгээр би шамтай жигэн нэгийг өснө. Яаж байгаа би чи айл их нэртэй. Балаараад байгаа ши. Арайч та та хоёр нэрэ. Намайг эзгүй ойгоор нь үзгэн шалтай. Очиж очиж Аваргуудын лигийн финалын өдөр нэрээ. Өөш. Эй, юу вэ? Хэн бэ? Ши одоо юу вэ ши? Та хэн бэ? Юу яш үсгэлээд байна ши? Та хэн бэ ой? Би дээдлийн ажиг хүн байна. Ши хий. Би энэ гэрийн эзэн байна. Энэ гэрийн эзэн. Тэ. Өтгөө тэр хий. Манай найз. Энэ хий. Миний эхнэр. Хөө зөө. Иши ямар аваа мөн авшгүй ши өөш. Ой, наад танаа энэ найз ши сая миний эхнэртэй явуулдаж яга сая баригдлаа. Одоо бас шинэ эхнэртэй явуулдаж шээ. Юу? Та ч одоо юу яриад байгаа юм бэ? Юу? Энэ хоёр саад болоод ороод ирсэн юм уу? Хайшаа юм бэ та? Ши юу яриад байгаа юм бэ ши? Үгүй. Чи одоо шууд наашаа ирээг юм уу хайшаа юм бэ? Шууд ирсэн шүү дээ. Юу яриад Юу байгаа юм болоод байгаа юм бэ чи одоо? Чи юу яриад байгаа Хараа би учрыг энэ одоо хэлье. Үгүй ахаа, энэ хоёрыг хамт байхыг би зөвшөөрсөн байхгүй юу? Ши юу? Юу тийм юм яриад байгаа юм бэ ши? Ээ за учрыг дараа тайлбарлая Юу яриа яриад заяа. байгаа юм бэ? Дараа нь хэлье. Ингэсэн ба. Наад новшин заяо. Миний эхнэртэй бараг 2 жил явуулдаж байна. Дараад нь шинэ эхнэртэй явуулдаж байна. Яасан шалахтаа новш байна наа чи. А? Хүү уучлаарай. Та юу яриад байна? Ши хий. Та өөрөө хэн бэ? Энэ дээдлийн ажиг хүн байна. Аа би тэр нэг шалдан юмны эхнэр нь байна л да. Хөө за. За тэгвэл танаа энэ шалдан нөхөр шин заяо. За. Миний эхнэртэй өчнөө явууллаа. Дараад энэ найзынхаа эхнэртэй явуулдаж байгаад сая надад баригдаж байна. Юу? Ээ биш ээ. Үгүй. Ариуна байж. Чи хэлээч тээ. Чи ушин олж ид энэ шүү. Юу болоод байгаа юм бэ? Хэлээ бай чи. Ингэсэн байхгүй. Би өнөөдөр наран салбартаа явуулах хэрэгтэй байхгүй юу? Юу Аа! яриад байгаа юм бэ? Юу гэдэг? Бэж бэж биш биш биш. Юу яриад Буруу ойлгоод байна, буруу ойлгоод байна. Надаас болсон юм а бүх юм надаас болсон. Би энэ хоёрыг манад ирээд гол хийгээд гэсэн баг. Биш ээ. Чи юу яриад Биш байгаа биш. юм бэ? Буруу ярьчлаа, буруу ярьчлаа. Бид хоёр явхдаа нэг хөл бөмбөг үзэх гээд комбинац зохиогоод байжсэн чи энийг өөр үгдээ явдаг гэж би яаж мэдэх вэ ер нь? Тэнийтэй даас би юу гэдэг чинь. Ши шин ямар сони юм бэ ши? Яасан бэ? Өөр эхнэртэйгээ явуулдах зөвшөөрөөд ирмүү ирнэ аваа навшаагүй юу? Юу болоод За байж байгаарай. Төвшин төрөө наад хувц сунарч хаана? А? Энэ ховдос юу шийдээд байдий? Энэ шиг манай гэрт миний орны хажууд байгаа. Би бүгдийг авчаад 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 хэрсээ тайчихсан. Ээ гүү. Өө чи одоо яасан хөгийн юм бэ? Шууд л манад ирчихв. Төвчээргүй штэ чи одоо. Юу Ши яриад ямар байгаа тэрэг юм юм бэ? бэ ши? Юу яриад байгаа юм бэ та нар? Гөө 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 байж байж. Ер нь яг юу болоод байгаа вэ? Ээ байж байж. Ингэсэн байхгүй да. Би сая орж ирээд нүцгэлээ байжсэн чи дахиад нэг нүцгэм орж ирээд хоёр нүцгөө өөд өөдөөс хараад надаас хувц хоног гуйсан байхгүй юу? Тэгээд Тэгээд би хувцаагүй явуулсан байхгүй тэр чи залуу. ямар тэнэг ар хүүр вэ чи? Нүцгэн юм орж ирээд чи хаагур ороод ирдээ. Бодлогоноор. Манад уу? Тий. Ши хажуу наашир та. За яахшгүй ши зүгээр наашир наашир. За би нэг юм хараалаа зүгээр яахшгүй. Юу вэ? Биш байна. Игэд нэг манай балконоор нэг нөхөр даваад зүхтэхлээр би дотор өмдөөс суураад авсаж инээ өртөө шувтраад Ига ба юга татаа зүхтаас ига ас ишин ийм том бөөрөнхий мэнг байсан. Эндийнх төр байхгүй байна. Мэдгүй штэ би. Оо за уушлаарай. Билээд ах чи. Үгүй. Чи тэр ямар хүн байсан мэдчихэж байгаа юм. Ямар Аа, ийм өстэй. Ва! Мөнгө өгсөн үе. ямар ийм өсвөртэй өстэй нөхөр вэ? Аа, үзүүтэй өстэй. Аа. Нарсан сууж байхад миний эхнэрийн тухай асуугаад байсан. Новшиг ашиш бүлий да. Яна. Амар юм бэ? Чи ч одоо комбинацийн дундуур юу өөр комбинац оруулаад ирвэ чи? Яригдаг өмнөөс орж ирээ заваарч явахгүй юм чи одоо. Хөөе. Энд юу болоод байгаа юм? Ээ, чи зуурсан бантангаа өөрөө юу. Та хоёр одоо ямар хэрэг мандаагаад байгаа юм бэ? Яах вэ юм дээр эцээ эцэст. Та нараас л болчих ш. Үгүй. Бид нар яасан? Яах вэ тэ нөхрүүд нэг ийм юмд явъя хөл бөмбөг үзье барь ихэр та нар явуулдгүй үсттэй. Тэгээ яах вэ бид тэр өнөөдөр аваргууд лигийн финалийн тоглолт болж байгаа байхгүй юу? Найз нартайгаа нэг газар гой суглаад ширээ тойроо том дэлгэцээр хөл бөмбөгөө бөөнөрөө нэг гой эмоцтой үзье гэж бодсон байхгүй юу? Үгүй. Тэгэл шалтгаан гаргах гал би төөдөг гуугаад манад ирэл ноцтой бай гэсэн бүр ноцтой болов. Тэнэг юм Үгүй бэ? чи ч тэр тэгээ зүгээр л хөл бөмбөг үзье гэж хэлж болохгүй юу? Тий? Гэхдээ тэгээ хэлвэл яах юм? Явуул шүү дээ. Тий штэ. Оо явуулаа юу? Явуулаа юу? Тийштэй. Хараа би нэг хөл бөмбөг үзээд ирээ тэг тэг гэлээ юу? Яста зүүдэж тий байхгүй хаа. Ариуна чи юу шууд ийштэй. Чи юм зургаа хараа. Явуулдгүй үсттэй эцээ эцэг. Тэр байтугай гадуур ийм үг мод болоод байна заа юу? Солонгос улсад 7 хоногийн 2 өдөр нөхөр нь гэртээ ирж хонохгүй байхыг эхнэрүүд нь зөвшөөрдөг гэж байгаа шүү дээ. Хятадд яаж юм? 7 хоногийн 2 өдөр нөхөр нь гэртээ ирж хонвол эхнэрүүд нь баярлдаг гэж байгаа. Монголд яаж юм? 7 хоногийн 7 өдөр л гэртээ байгаад тахад уурдаад байдаг үстэй та нар. Тэгш шүү дээ угаасаа. Лисэ! Эхэлчлээ шүү дээ. Хараа эхэлсэн. Хараа ой уугааштай чи. Хараа. Хараа эхэлсэн. Ой найз нар очиж ширээ төрөө суудсан балжин юм Криштиано Роналдо шүтлөө гол. Би уугаа. Хараа эхэлсэн. Би дуслаа штэ ариуна. Уугааштай чи.